Бүх бүгдэнд нь тайлбарлая. Миний нөгөө бусад юм залгуулсан байна. Тийм болохоор аза чи буруу ойлгосон байна. Энэ нөгөө цэцэгхэн нөгөө хоббигүй зүгээр 11 жил яаж ингэж одоо чи энэ чи 10 хэдэн 11 настай илүү хэдэн настай 11 настай тэгсэн мөртлөө яаж 11 жил яа юу хийдгийг тийм сүнс байхдаа хийсэн юм шүү. What the fuck? За чи хоб чи буруугаар ойлгосон байна. Буруугаар ойлгосон байна. Буруугаар ойлгосон байна шүү. Okay. Fake friend нөгөө Намка. Тэгээд хэн юм би нөгөө манай найз залуу. Тэгээд thank you, friend. Одоо би коммент бичгээ байсан. Тэгээд яахаа ч мэдэхгүй байна. За би та нарт харуулъя. Йой. Би сая хөлөөрөө мөлтөрсөн. За. Буруу ойлгосон биш. Аа, нөө наа. Оо за. Чи нээрээ нөгөө юу яацیں? Чи нөгөө юу лээ? Чи яацын би уцаа? Fake friend. А чи аймар ойлгохгүй байна. Чи аймар ойлгохгүй. Йой. Чи нөгөө чиний хуучин аккаунт. Чи хуучин аккаунт яагаад яах вэ? А за зүгээр. Би хамгийн сайн дээр би чи да би одоо сайхны юм хэлээдгээ. Йоо. За байж. А чи энэ хүний ёстой subscribe хийхээ боль. Энэ хүнтэй чи найз за байж. Байж энэ арай биш. Энэ зүгээр би найз хоёр байхгүй юу? Найз байхгүй юу биднээс. Тэгээд одоо 8 лайк болсон байна. Одоо энэний ийш оронгуут ёо энэ аймар тэнэг. Hi guys, би өнөөдөр маргааш бичлэг хийхгүй учир нь би жоохон завгүй байна шүү. Өө чи одоо ганц юмнаас болж хүлээ юу? Намка чи trash хийн юм. Энэ What the fuck? Е дурлалцсан наасан. Ямар заваан юм бэ? Царайлаг бичилж шээ. Энийг хар даа. Чи ёстой энэ нэг хүнийг энэ балай хүнийг битгий сур. Йоо энэ ингээд чам ингээд subscribe дарсан байсан. Хан аль хаана чи аккаунт яатсан? Аккаунт яатсан? За битгий давар. Би наасанаас чи өөр юм тавьсан хар даа. Энэ ийм байгаад тэгэнгүүт надынхыг харахгүй юу? Шал өөр л байгаа зү. Өшөө яах гээд байгаа юм. Байн солигдсон байгаа болохоос ямар зураг. Ямар зургантай намайг вэ? Oh my God.